За. Ээж хөр суучих юм уу? За, сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгийг тавтай морил. Би өнөөдрийнхөө бичлэгээр юм бичлэг хийх чинь миний зөнгөн дотор юу байгаа вэ? Юу би зөнгөндөө хийгээд авч явдаг вэ гэдэг бичлэг хийх гэж байна. За, бичлэг эхэлцгээе. Яг би иймэрхүү бичлэгүүд аймар үзэх дуртай. Тэгээ бас өөрөө хийж үзье гэж бодоод миний зөнгөн дотор юу байдаг вэ? За, одоо цүнхээ үзүүлье. Миний зөнгөн дотор иймэрхүү юмнууд байна. Хамгийн эхлээд кошелёк. Энэ дотор будагнуудаа хийгээд авч явдаг. Би нэг их будаг авч явдаггүй. Яг ингээ будаг гарчхалаар миний будаг тэгж урсаад ингээд тийм энэ алга болоод байдаг болохоор нэг хэрэг болох зарим юмнууд авч явдаг. За, энэ болохоор мист. Жоохон ингээд хуурайшсан ч юм уу хавар мавар гээд мистээ цацаад аймар хэрэгтэй байдаг. Тэгээд уруул өнгөлөгч, хуурай пудр, тэгээд багстайгаа авч явдаг. Үнэртэй бас гоё үнэртэй. Бос үнэртэй бас. Тэгээ уруул юм будаг. Хөөе. Энэ айгу гоё өнгөтэй. Тутамдаа ямар ч үед ингээ будчихсан болдог юм өмсөж байгаа. Хөмсөгний харандаа. Энэ хөмсний харандаа болохоор айгу нарийнхан харандаа болохоор ингээд аймар хавсаархан ингээд зураад энэ тэнд энд арилж марилчвал ингээд нөхөөд будчихдаг. Тэгээд үсний боолт, невидимкнүүд. тэг ингээд миний кошелёконд нэг ийм хэд юмнууд явдаг. Би нэг их юм авч явах дурггүй болохоор авсаархан хэдхэн зүйл л авч явдаг. Бараг заримдаа бол бүр авч явдаггүй. За, тэгээд дараа нь маск. Одоо яг гадуур гарлал маск бол явж болохгүй. Нэг удаагийн маск авч явж байгаа. Тэгээд миний түрүүч. Энэ түрүүчийг би нэлээн удаан барьж гин. Ээж маань надад бэлэг болгож өгч ирсэн аймар гоё түрүүч. Ээж маань өгсөн болгон надад аймар таалагддаг. Тэгээ миний картнууд, нэрний өмнөх. Би иргэний өмнөх харуулахаас одоо ерөөсөө ичихгүй байгаа. Өмнө нь аймар ичдэг байсан. Сая би иргэний өмнөхөө солиулсан болохоор харуулж бол болж байна. За, тэгээд энэ түрүүчэнд нэг 3100 төгрөг байна. Бэлэн мөнгө нэг авч явдаггүй. За, дараа нь миний сам. Сам бол зайлшгүй авч явдаг. Миний айгу урт үстэй. Тэг ингээд гадуур явахлаар үс аймар ширэлддэг. Тийм болохоор сам авч явдаг. Тэгээд бас самтайгаа цүнхийг авч явдаг байхгүй юу? Энэ болохоор үс рүүгээ ингээд цацдаг. Ингээд соронзогдохгүй. Та нарын үс соронзлогддоггүй ингээ хавар мавар ингээ жоохон хуурайшаад тэнгүүд ийм цацдаг юм байдгийн, соронзлогдохгүй амар бас ширэлдэх нь бага. Энэ болохоор Окслин гээд хамрандаа түрхдэг. Манай би хүүхдийнхээ хамран дээр түрхдэг. Ханиад маниад янз бүрийн юмнаас хамгаалдаг тос. За, тэгээд мэдээж санитас авч явдаг. Гараа ариутгана. Та нар гараа ариутгаж байгаа биз? Хүүхдийнхээ гарыг ч бас ариутгачихдаг. Тэгээд миний түлхүүр гэрийн хөөрхөн байна. Ийм түлхүүр, салфеток. Энэ гэхдээ яг зүгээр ч нэг гарны салфеток бол биш. Эмэгтэйчүүдийн салфеток. Эмэгтэйчүүдийн салфеток гэхээр ойлгож байгаа хэн тийм манай охидод. Гадуур явахдаа би энэ эмэгтэйчүүдийн салфеток авч явдаг. Өдөр тутмууд ингээд авч явдаг жижигхэн. Энэ нэг шумуулны тос юм. Энэ зөнгөөс эрэг гаргадаг ингээд явж байдаг. Шумуулны тос халуун орон руу явахдаа авсан. Одоо цүнхэнд маань байж байна. Витамин С.. Хүүхдтэй нэг уйлж муйлаад байвал өгчдөг. Чихэр шиг амттай. Манай хүүхэд аймар дуртай байдаг. Тэгээд миний утас 7 Plus ийм утас барьдаг. За, ингээд миний цүнхэн дэх юм дууслаа. Би цөөхөн авсаархан аймар бага юм авч явахыг ер нь эрмэлздэг. Тийм хүнд бол биш. Ингээд өдөржингөө цүнхээ үүрээд явахлаар аймар хүнд хэцүү мөр өвдөд болохоор ер нь бага бага юм авч явахыг хичээдэг. За, тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд шеэр хийгээрэй. Минийхөө наашир. Бичлэгэндээ баяртай гэж. За, тийшээ хараарай. Бай бай ингээрэй. За, ингээд өнөөдрийн бичлэгийг ингээд дуусгая. За, миний бай бай ингэж. Аа, тий. За, үнсье ингэж. Үнсэл дэлгээч. Өө, шувуу ш тий. Тий? Ингэр. Аа, ингэр. Хөөрхөн шүү. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая..